Python сурал хичээлийн 1-2 Jupyter Notebook-ийн бүрэн үсрийг Chrome руу солих хичээл эхэлж байна. Хэрвээ та Jupyter Notebook-ийг нээхэд автоматар Internet Explorer нэгдэж байгаа тохиолдолд энэ хичээлд анхаарлаа хандуулаарай. Jupyter Notebook-ийн хувьд Chrome дээр илүү хурдан ажилладаг учраас бүрэн үсрийг Chrome руу солих хэрэгтэй байдаг. Ингийн тулд үндсэндээ 3 алхмыг хийхэд болно. Нэгдүгээр алхам CMD дээр Jupyter Notebook Generate Config гэсэн байлыг үүсгэн. Тэгээд Chrome X-ийн байршлыг хуулаад энэ файлаа засварлана. Одоо нэг ихлээр бид Anaconda багц руу ороод Jupyter Notebook-ыг нээхэд Explorer нэгдэж байгаа. Explorer нэгдэж байгаа. За, үүнийг Chrome-ор нэгддэг, автомат Chrome-ор нэгддэг болгоё. CMD. Энд дээр Jupyter Notebook, Jupyter. За, аваад Notebook. Нэг зэрэг аваад дундуур зураас 2. Generate. Дундуур зураас config гэж чичээ. Enter дарна. За, Jupyter гэсэн фолдер дотор ийм файл үссэн байгаа. За, бүгд нэг хамтдаа орж үзье. Jupyter ийм файл үссэн байна. За, эхнээс нь disk-ийн disk. Сэрсэрсэрээ. Jupyter гэсэн фолдер дотор ийм файл үссэн байгаа. Энэ файлыг бид айдлаар нэгээд байршлыг нь оруулж хэрэгтэй байгаа. За, browser Chrome-ийнхаа байршлыг хуулъя. Location in үнийг хуулгаад болно. Ctrl+C-д болчих. За, үнэ руугаа ороод, за, Jupyter маань хангуулээ. Jupyter. Jupyter байршлаа бас мэдэх хэрэгтэй. Програм дата, CDS-ийн програм дата дотор. За, look for another гэж номдисэн. CDisk програм дата амар дуугдсан байгаа. Нугдсан тал show hidden files руу орно да. Show hidden files. Дан show бол солиод програм дата байна дагуурын scripts айтлагсаа. Jupyter Notebook руу ороод control app юу гэх вэ гэхээр cc notebook app to browser. Нага түрүүний хайлсан файла control хийгээд оруулчихъя. За, нэгдүгээр дэх дашаа дээрээс бүгдийг ийм дашаа дээрээс руу солино гэсэн үг. Хойшоогоо нь аль дашаа дээрээс руу солиод за, X-ийн хамгийн ард нэг зэ аваад %-ийн тэмдэг S үсэг тавь. За, сүулт нь энэ чагтыг арилгаад болоо. Чагтыг арилгаад хадгалчих. Ctrl+S болоо.
За одоо орж үз. Jupyter Notebook руу одоо шалгаж үзье. Одоо одоо Chrome шууд нэгдэж байна гэсэн үг. За ингээд бид бүгдээрээ энэ нэгэн хоёр хичээлээр Jupyter Notebook-ийн бүр үсрийг Chrome руу солилоо.